Тасан Цингэл суманд орон нутгийн өсвөр үеийнхэнд хувь хүний ур чадвар, энтерпренершип боловсрал олгох төсөл хэрэгжиж, олон өөрчлөлт авчирсан байна. Өв уламжлал үнэт баялаг болох морин хуурын хөг аялалгыг Тасан Цингэл сумын ерөнхий боловсролын сургуулийн сурагчид тоглож, сурах боломж, яруу ихшиглэн төслийн хүрээнд бий болжээ. Манай суманд орон нутгийн өсөр нас үеийнхэнд хувь хүний ур чадвар, интерпренершип боловсрал олгох төсөл нь амжилттай хэрэгжиж байгаа. Үүний нэг нь манай яруу ихшгэлэн төсөл бөгөөд би морин хууранд маш хайртай дуртай хүн болохоор бус хүмүүстэй ч гэсэн сурахыг хүсдэг. Яагаад ингээд морин хуурын тухай төсөл байж болохгүй гэж бодоод ерөнхийдөө хуурын төслийг эхлүүлсэн байгаа. Аа, тэгээ ерөнхийдөө бол Яна одоо бүтэхгүй ах үдээ яах үдээ их үдээ гэж маш их санаа зовж өөрөөгээ пичтэй энэ төр төслээ ингээд танилцуулах явсан чинь нэлээд боломжийн болоод үнэхээр их баярлсан. Тэгэд манай төсөл ингээд шалгагдаад сонгогдоод ингээд санхүүжилт аваад одоо явж гин. Ерөнхийдөө бол бид нар одоо 20-24 хүүхдийн юм сургалт ингээд явуулж байгаа. Гээд би болон манай багш ингээд бид гур ингээд нэг ингээд заагаад явдаг байгаа. Жохон дүүнэр маань хүртэл ингээд явдаг болох теэр маш их урам зориг авдаг. Хөгжим бол ерөөсөө хүүхдүүдийг багаас нь төлөвшүүлж сургана, уухын сэтгэлтэй болгож сургана. За наацхын өөрсдөө хаач гэсэн ингээд оцсон ч гэсэн өөрсдөө бие аваад явах чадвартай болно. Мөн бол одоо хүнтэй бас зөв харьц суралцсан. Энэ яруу ихшгэлэн гээд морин уурын төсөл хэрэгжээд 2800 мөнгө төгрөг орж ирсэнээс бол эхний оролтын 65%-аар бол яг өөрсдөө 4 морин уур аваад сургалтаа явуулаад ингээд 4 хүүхдтэй эхэлж байгаа сургалтыг явуулаад одоо бол яг дуусах шатанд ирэх хугацаанд бол ерөнхийдөө 4 хүүхд нь бол одоо 20 хэдэн хүүхд болоод өргөжчихсэн. Би жоохон өөрө бүрэг хичимхий дүүч гэх юм уу нэг олонний өмнө гарч юм хүм ярь чаддаг хүүхдээс аахгүй юу. Ингээд сургалт нь хамрагдсанаар бол өөрөө маш чөлөөтэй илэрхийлж чаддаг болсон. Хамгийн гол чухал ачаал бүртэлтэй юм нь бол яг хүүхдүүд бол хүүхдүүдээсээ юм сурна гэдэг бол бас хамгийн аавштай юм байна. Бас хүүхдээсээ илүү суралцдаг. А нэг 2-3 жил бас ингээд цаашаага сургуультай буцаад хэрэгтэй бас сургуулийнхаа нүүр царай болж соёлын арга хэмжээнд суралцтал дээр бол хүүхдүүд оролцоод төлөлтөө бас маш сайн амжилттай хэрэгжиж байгаа төслөө. Явлаа. Э. Аа да одоо гурал зэрэг явлаа. Э. За бэн яруу ихшгэлэн төслийн хамт олондоо энэ цашааныг ашиглаад баярлаа гэж хэлмээр байна. Та нар мундаг шүү. Бидний төслөө болохоор Монгол төчгийн төсөл явуулж байна. За за ерөн байли кана явъя гээд яагаад гэсэн гэвэл манай 12 ихшнэр нэг юм хөвлөхөд айгүй хүндрэлтэй ийш тийш явхад хол байдаг, цаг их шаарддаг гэдэг үднээсээ кана ажиллаж эхэллээ. Анх бол нөгөө нэг эхний санхүүжил дээр бид нар принтер, компьютер, тэгээ зургийн нөгөө нэг жижиг сажиг дагалтдах хэрэгслүүд авсан. Сүүлд нь сүүлийн санхүүжилд орж ирснээр бид нар камера нэмж авснаар илүү үйл ажиллагаа хийх боломжтой болсон. Хиндэ бол амир хэцүүс нөгөө нэг төхөөрөмжтэйгөө бүрэн ажиллаж чадахгүй. Тэгээ хүмүүс бас танигдаж чадахгүй болохоор хиндэ бол айгүй хүндрэлтэй бүтэхгүй юм шиг ашиг олж чадахгүй юм шиг байжсэн. Тэгээ сүүл рүүгээ нөгөө нэг юу онлайнаар фейсбુક тавиад тэгээд яг нөгөө нэг ингээд явцтай төхөөрөмжтэйг амарсаа ажиллаж сураад тэгээд бол айгүй амар болсон. Нөгөө мэдээж одоо зурагчин руу явхад нилээн гэдэг цаг зарцуулна. Тэгэхээсээ илүү сургууль дээрээ байвал сургууль дээр байгаа хүмүүс одоо жишээ нь 5 минутын дотор ирээд үйлчлүүлгээд арай цагийг хэмнэнсэн бусдад ойр үйлчлэгийг түгээхэд бид нар илүү ашигтай бас амжилттай төслийг хэрэгжүүлж чадах юмаар гэж бодсны үднээс нэг их хэрэгжүүлж хорндоо ирсэн. Баярлалаа. Дараагийнхаа төслүүд дээр хүртэл энэ чи ингэж хийвэл энэ чин даваа тал болдгий шүү гэдгийг дүүнэртээ хүртэл зөвлөдөг болсон байсан. Төсөл хэрэгснэр бол одоо цагаа ингэж зохицуулж ямар үйл ажиллагаа хинэнд яаж ажиллах уу гэдгийг зохицуулж сурсан. Сум орон нутгт гэсэн хүүхдүүд нь бас төсөл гэдэг чинь юм байд юм байна, бизнесийг ингэж хийх хэрэгтэй байд юм байна. Үнэхээр амархан зүйл бол биш байд юм биш үү гэдгийг бүгдөө л дард ороо ухаараа л төслийн жижиг гэж гэсэн мэддэг юм.
одоо манай принтер гэвэл сүүлийн үед гарсан загвар нь утастай холбогдоод шууд зургийг гаргах боломжтой. Тэгэхгүй одоо компьютероор утсан принтертэйгээ холбож байгаа гэж нэлээд хэдэн цаг минут орно. Тэрнээс шууд утсан дээрээс зургийг авч бид нарт илүү хялбар гэдгээрээ давуу тал болж байна. Одоо нөгөө хөдөө хот гэдгээрээ ялгарлагдаж байдаг. Хөдөө газар энэ төсөл хэрэгжснээр энэ хүмүүс ирээдүйг илүү тодор харах боломжтой мөн энэ ингэж хийгддэм байх гэсэн тодорхой хэмжээний мэдлэг авч явах боломжтой болсон нь баярлаж байгаа. Одоо төгсөө явахаараа дүүдээ хүлдэгэл тэгэл ганц нэг бүгд орн нэлсүүд сургаж өгчөөл яваа да. Тасн цингэл суманд нийтэд хэрэгжүүлж буй төслүүд Бүг кафе. Энэ нь номын сантай амттан цайгаар үйлчлэх боломжийг бий болгосон төсөл юм. Гэлгар уутны хэрэглээг бууруулж даавуун тор үйлдвэрлэх эко тор төсөл. Төрсөн өдрийн чимэглэл хийж уур амьсгал бүрдүүлэх төсөл. Эскул фит буюу ажлын байрандаа зориулалтын тоног төхөөрөмж суурилуулж дасгал хөдөлгөөн хийх боломж бүрдүүлсэн төсөл. One Point Service буюу сурагчдад зориулсан цогц үйлчилгээг нэг дороос авах үйлчилгээтэй төсөл. Цэцгийг бэлэг дурсгалын зүйлд ашиглах, цэцэг ургамлын ач тусыг таниулах анхлуун төсөл. Цахим сүлжээ болон зурагт номоор дамжуулан хүүхэд залуучуудад зориулан комикийг өөрийн биеэр бүтээх комик төсөл. Сургуулийн хүүхдүүдийг номоор бүрэн хангах түрээсийн ном төсөл. Морин хуурын сургалт хийх яруу ихшгэлэн төсөл. Кофе, номор үйлчилсэн хичээлийн бүхэйг үсгэх хичээлийн бүхэйг төсөл. Эдгээр төслүүдийн хувьд тэтгэлэг авч сургалт арга зүйн зөвлөгөөгөөр сумандаа хэрэгжүүлж эхэлсэн юм. Тгээс эхлээд урдаа мөрөөдөлтэй байдгийг мөрөөдөл рүү гээд юмлээд мөрөөдөлтөд хүрэх хандлага бол. Тэгээд манай баг бол амжилтанд хүрсэн. Манай төслийн нэр бол Бүг кафе. Төслөөс болохоор ингээд авсан юм гэх юм бол цагаан өдрөд сурсан, санхүүгээ ингээд тооцоолт сурсан. Тэгээд баг хамт олноор ажиллаж сурсан. Анх нь болохоор ингээд гурван завсарлагын 15 минутаа ингээд гарахаар ингээд хичээлээс хоцорч гээд тэгээд тэрнээс ингээд өөртөө ярилцж байгаа. Тэгээд санаагаа гаргаж ирсэн. Одоо ингээд нөгөө 3-12-ийн хүүхд байгаа. Тэр 12 хүүхд нь ингээд үлдсэн нөгөө 2 хүүхд дээрээ ганц 2 хүүхд нэмээд тэгээд хүлээл гэж өгч байгаа. Ирээдүйд ингээд том болоод өөрийнхөө ингээд хүссэн юмар ингээд орлого мөнгө олоо явуулж болох юм. Тэгээд хүүхдүүдэд ингээд сургууль дотор ингээд юм байгуулсан. Тэгээд хүүхдүүд ороо үйлчлэлд хараа баяртай байдаг. Манай энэ төслийг болохоор сургуулийн оо захирал нийгмийн ажилтан тэгээд эсэлийн багш нар зөвлөгч багш нар гээд тусалдаг тамир баярлж байгаа. Эхнээсээ төслүүдийн үр дүн амжилттай гарч бүтээлч санаа шийдэл ажил хэрэг болж байна. Энд хүн бүр завгүй хэрнээ баяр хөөртэй хөдөлмөрлөдөг. Хөдөлмөрлөдөг, хичээдэг учраас амжилтанд хүрнээгийн хитгэл нь өдрөөс өдөрт бадамлаж гэрэлт ирээдүйн хөдөлнө. Тосон цинглийн нэгэн үдэш ийхүү жаргаж байна. Орон нутгийн өсвөр үеийнхэнд хувь хүний ур чадвар, энтерпренершип боловсрал олгох төсөл. Харилцан сурыг хамтдаа бүтээе.